За манайха өдрийн мэнд өдрийн хоолны ярилцлага биш яриа маань эхлэх гэж байна. Тэгэд өдрийн хоол өдрийн цай яг бид нар жижиг брендинг дээр ярилцаалаа. Гэтэ ер нь бол аль нч байсан өдрийн ажлын дундуурх өдрийн нэг холддог те цагаараа. Ер нь хүн болгох нэг хальт завсарлаад их ажлын дундуур нэг завсарлаад цай уучдаг, нэг кофе уучдаг, нэг хоол идэнгээ бас хүмүүстэй ярилцдаг. Энэ момент мөчийг бүрдүүлэх гээд байгаа энэ чөлөөт ярианы хэсэг. 21-р дугаар хаа миний төсөөлж байгаагаар санджаар орж ирж байна. Тэгэд үүнээс цааш бол хөтлөгч тэ миний би намхад орж болвол энэ хэсгийг хөтлөхгүй дөнгөж ямаа эхлэн гөтлөө хөтлөхгүй мөтлөхгүй гэнэ гомдцсан юм шиг тэ би нөө өмнө ч гэсэн таад бас мэддэд байсан ер нь бол энэ жанр болгон дээр бид нэгээд яг талант уу ур чадвартай хөтлөгч нарыг заавал мэрэгчлийн байхаалбгүй гэхдээ тэр өнгө төрх бидний хараад хүсэж байгаа зүйлийг гаргаж ирэх чадвартай ур чадвартай хүмүүсийг залуучуудыг бид нар бас бэлтгээд тэгээд өөр өөрсдийнх нь рингэн дээр нь тавиад яваад байгаа. Тэгээд цаашдаа бол энэ хэсгийг надтай одоо ярилцах гэж байгаа нэгэн бүсгүй хөтлөж явуулна. Тэгээд яг нь нийтлээ бол хөтлөгч буюу яриаг ерөөд нь control dot manage гэдэг lead гэдэг аваад явах хүн. А нөгөө тал та бол яриаг өрнүүлэх яг л хоёр бие хүний нэг нь гэсэн үг. Тэгээд яг нь зөвөр өнөөдрийн хүртэл энэ 2021-д дугаар хүртэл миний бие бол энэ хэсгийг илүү ирж байгаа зочноо мэдээж хүндтэй зочоо ирж байгаа тэгээд ирж байгаа зочноо заавал судлахгүй заавал асуулт бэлтэхгүй цэвэр нөхцөл байдлын уур амьсгал дээр тулгуурласан юм харилцаа яриаг үүсгэх вайбыг бий болгох ийм концепт бодлогоор бол авч ирсэн. Цаашд бол ерхий юм чиглэлийг хичнээн өгж байгаа ч гэсэн хэрхэн авч явж өдөртн залхаа бол манай хөтлөгч бүсгүй маань өөрөө аваад явах тэр эрхчлөөг нь олоолно. А гэхдээ ер нь бол концепт ийм өдийг хүрчээ. За өдрийн мэнд барсмаа. Өдрийн мэнд. Өнөөдрийг сайхан эхлүүлсэн үү үзэгчдтэй бас өнөөдрийн мэндийг хүргэе. Шинэ 7 өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр хэдүүлээ энэ бүсгүйтэй өнөөдөр ер нь бас танилцсанаа. Тэгээ танилцаад эхний хэсгийг бол энэ бүсгүйтэй танилцсан. А дараагийн хэсэгт нь болохоор би өөрөө энэ бүсгүйгийн цааш давж явах ер нь тактик юм ин чеклэх байдлаар тий бодит байдал дээр шууд тестлэх байдлаар бол би өөрөө бас зочны үүргээр оролцоод ингээд ярилцаад үзье гэдэг ийм төлөвлөгөө байна. Тэгэд барсмаа бид нартаа бол 7 хоног зочин хөтлөгч хийгээд явсмаа өглөөний чек-ин гэдэг хөтөлбөр төр мэдээлэл өгдөг хөтөлбөр төр ер нь бол өмнө энэ салбарын өөрөө туршлагатай MNB, NTV гэдэг медиа групп гэх мэтчлэн газруудад ажиллаж байсан юм туршлагатай. Төрийн бас ажил үйл хэрэгт болсон оролцоод явжсэн юм туршлагатай юм байна. Тэгээ мэрэгчлийн юм бол ондоо байд юм байна гэж би хэлж ийсэн. Тэгээ энэ мэт байдлаар нь ер нь танилцсанаа барсмаа ер нь анх карьера яаж эхлүүлж за карьер гэхээсээ илүүтэйгээр бараг тэрний өмнө тий. Ер нь ямар хүсэл мөрөөдөлтөд хөөхтэй вэ гэж ярьж эхэлтэй юм гэж бодлоо. Юуны өмнө криминал платформын өдрийн чөлөөт яриаг энэ цагаас хойш миний бие хөтлөн явуулсандаа маш их талархалтай амдж байна. Тэгээд энэ яриа бол 7 хоног бүрийн өдрийн 14 цагаас ажлын өдрүүдэд өдөр бүхэн үзэгчдэд хүрэх байгаа. Тэгээд бид бол ямар ч хэсэн цаашдаа маш олон сонирхолтой зочдыг энэ студид урьж авчираад олон сонирхолтой зүйлсийн талаар ярилцсан гэж найдаж байна. За зочид бол мэдээж entertainment салбарын хүмүүс байна, улс төрчид ч байна, тий? Нийгэм эдийн засгийн салбарын хүмүүс ч байна. Магадгүй нэг дугаарт хүүхэд ч орж ирж болох юм тий. Ер нь бол энийг бол бид таашгүй. Тэгэхээр өдрийн чөлөөт яриаг илүү агуулгын хувьд баялаг, өргөн хүрээтэй, олон сонирхолтой зочдыг оруулж ирсэн ийм байдлаар цаашаа үргэлжлүүлэн явуулъя гэж бодож байна. Үзэгчд маань ч гэсэн таатай хүлээж авах гэдэгт итгэлтэй байна. Тэгээд ямар ч гэсэн энэ дашрамд энэ сайхан ажилд уурсан, хамтран ажиллахаар болсон терминалын болон Монгол ТВ-ийн хамт олонтой баярлалаа гэж хэлмээр байна. За миний төрөний асуулт руу явж орох уу тэгвэл. Тэгээ. За ер нь бол би чи одоо медиа салбарт ажиллаад энэ жил 10 дахь жилтэйгээ золгож байна. Тэгээд ер нь Дархуул аймгийн 10 жилийн дунд сургуулийг төгсөөд оюутан болж Улаанбаатарт ирээд оюутан байхасаа яг салбартаа ажиллаад эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо яг мэрэгжлийн хүн болоогүй байхдаа
энэ салбарт ажиллаж эхэлсэн байдаг. Тэгээд юунаас юу н болсон юм бэ гэхлээр би чим Багдад цэцэрлэгтээ ер нь дуулах дуртай, бүжиглэх дуртай. Тэг тийм урлагийн үйл ажиллагаанд илүү төлөвлөгөө оролцдог хүүхдээ л. За ер нь хүн хүнд бол нэг өөр өөр юм гэсэн нэг заягтмал бас авьяас байдаг тий. Зарим хүмүүс одоо сайн математикч, зарим хүмүүс сайн эмч, зарим нь үнэхээр сайн одоо дуучин ч юм уу тий. Янз бүрийн л одоо хүн болдог. А миний хувьд болохоор багаасаа угаасаа Монгол хэл уран зохиолын хичээл тий хэл ярианы хичээл одоо олон нийтийн үйл ажиллагаа урлагийн үйл ажиллагаанаас голцоо оролцдог хөөхтэйсэн. Тэгэл одоо цэцэрлэгтээ дуулна, сургуульд ороод урлагийн үзлэгт ер нь гол номеруудыг бэлдэн тэгэл яваанда 10 жилийн хөөхт байхдаа хилдэг одоо дууланд хамрагдаад өөрийгөө олчхоол ингээл яваал гэсэн тий. Нилийн удаа хугацаанд ингэж явж байгаад би Дунд ангиасаа одоо яагаад ч юм дунд ангиасаа л би ер нь телевизэр гардаг хүн болно сэтгүүлч болно гэж шийдсэн байсан. Тэгээ тухайн үед бол бид нар бол яг одоогийн шиг ийм нээлттэй олон сувг олон нэвтрүүлэг тий олон сэтгүүлч нарыг бол харддаггүй байсан. Ястал цагийн үр дээр үзэл цагийн үрдний мундаг нэвтрүүлэгч нарыг хараад ийм хүн болох юмсан л гэж бодож мөрөөдөж эхэлсэн байдгийн. Тэгээд ингэж явсаар хагаад 10 жилийн хүүхд тахта би чи ахлах ангид орж ирээд FM-ийн хөтлөгч боллоо. Тэгтээ FM-ийн хөтлөгч ихтэй албан ёсны нөгөө цалинтай албан ёсны одоо хөтлөгч биш сайн дураараа очдаг волонтер маягийн гэхдээ тэнцэнээс тодорхой хэмжээний одоо туршлага хуримтлуулаад ердөөсөө эхнийхээ алхам ингээл хийгээл явж исэн байдгийн. Тэгээ одоо ботход бол айгүй гоё л доо. Бидний 10 жил тахад FM айгүй их нөгөө шууд утас авдаг байсан штэ. Тэгээ шууд утасаар холбогдож өөрийнхөө хоолойг их сонсох дуртай хөхтэйсэн. Ямар сони тий. Тий. Өөрийнхөө хоолойг их сонсох дуртай. Зүгээр шууд тийм асуулт хариултын тэмцээн мэмцээнд орох айгуу дуртай хөхтэйсэн. Тэгээл тэнцэнээс хэр юм байж тий. Тэнцэнээс л юу нэгсэн. Тэгээд ингэж явж байгаад нэг шууд утасанд холбогдоод ярьж байгаад асуулт нь зөв хариулаад тухайн үед нэг хоёр плэт илүү авах шагналын эзэн болдیں۔ Тэгээ манай дарханд чинь 380 гэж байдаг 380 айлын орон сууц гэдэг. Тэнд дарханы FM 107.5-ийн байраасан 107.5 дээр би чинь жоохон хөвгт анх ингээл яваал орсон чинь нөгөө миний өдр болгон сонсдог FM-ээр хоолойгын сонсдог байсан ихч гарч ирээд Ой сайн уу миний дөө плэт очсон. За энэ шүү гэл ингээл өгсөн чи надад айгүй гоё мэдрэмж өгсөн баггүй. Вау, ийм гоё хоолойтой. Тэгээд ингэж гоё ажил хийгээд ингэж юм байна. Юу н хүмүүс ингэ нөлөөлөх боломжтой юм байна те. Ой ажиллаа шүү гэж бодогдал. Тэрнээс хойш эрдөөсөө за би бол те. Ерөөсө олон хүнд мэдээл хүргэх хэстэй юм байна. Сайн сайхныг түгээх хэстэй юм байна. Яг энэ салбарт л би ажиллах хэрэгтэй юм байна гэдэг хүсэл мөрөөдөл тэгэл ихсэн те. FM-с юу н ихсэн гэж болно. Тийм байна. Энэ бол яг нөө оршил буюу одоо яг нэг хөшүүрэг болоо тий. Чамд магадгүй ер нь яг цаашдаа энэ чиглэлд ажиллая, энэ салбарт ажиллая гэдэг тийм урам зориг инсентивийг өгсөн байна шүү дээ тий. Тэгсэн тий. Ер нь яг карьер болохлоор яаж эхлүүлчихсэн юм бэ? Би чинь нэг ийм түүхтэй. Манай ээж их сургуулийн багш байсан дарханд. Их сургуулийн багш гэж байгаа. Тэгээ би их сургуулийн харьяа лицей сургуульд буюу хийн физик математикийн сургуульд үнзэрүүлсэн сургуульд сурдаг байж байгаа. Тэгээл ингээд явж байгаад 11-р ангийн хүүхдүүд конкурст холоол тий. Шалгалт чиглэлд төгөөл. Тэгсэн чинь миний толгонд нэг юм орж ирсэн байхгүй. Тэр бол надад маш их стресс өгч исэн. Би ер нь одоо ирээдүйд тий би математик хийн физикээр энэ байгалийн шинжилгээ ухаанаар би конкурс өгөөд энэ ингээд чиглэлүүдээр би наривчлал би үнэхээр амжилттай байж чадах уу? Тэгээ үнэхээр би сайн шалгалтаа өгөх төссөн мэрэгчлэрээ сурч чадахгүй гэдэг айгүй том сонголтын өмнө ирэл 11-р ангид орцсон байсан хичээл эхлээд 10 сар гарцсан байсан. Аз уулчдаа миний ээж аваа хоёр бол намайг маш сайн ойлгодог дэмждэг байсан. Учираас цаг тулсан ч гэсэн миний саналыг хүлээж авсан. Тэгээ би ээжтэй санал тавиад ээжээ. За ингээд сургуулаа солих хэрэгтэй. Сургуулаа солих хэрэгтэй. Охин нь ингээд хийн физик математикаар шалгалт өгөөд эн чиглэлээр мэрэгшээд ингээд явна гэхэд өөртөө ихтгэлгүй байна. Хэлний чиглэлийн сургуульд орё. Би бол нийгмийн шинжилгээ ухаан, тий, хэл соёлын одоо хичээлүүдээр илүү гүнзгийрж ин хичээлүүдээр ингээд конкурс шалгалт өгч их сургуульд мэрэгчлэх эзэмших сонирхолтой байна гэсэн манай эд шууд дэмжсэн. Тэгээд Дархуул аймгийн нөгөө Монгол Германы хамтарсан 19-р сургууль гэж үтгэн. Сургуультаа би төгсөх ангид ороод тэгээд яг Монгол хэлний хичээлээр тий, нийгмийн шинжилгээ ухааны хичээлээр конкурс өгөөд тэгээд дарханда бас нилээн 2-3 хичээлээр нилээн өндөр техникийн аравт ингээд чагсаад Монгол улсын их сургуулийг аваад яг сурч ийсэн. Тэгээд оюутан багтаа бас угаасаа л ингээд би бол ингэж боддөг хүн. Сэтгүүлч анг тий. Тий, эхлээд Монголын соёлын сургуулийн Хятад Монгол судлал. За, дараагаар нь 2-р мэргэжил буюу сэтгүүл зүгээр.
Тэгээд оюутан бахта би чинь айгүй их өөрөө ингээл юм хийчихье гэж боддог байсан. За энэ тэнд очиод ингээд сайн дураараа нэг туслах хийчихье. Энэ тэнд очиод юм сонсоод авчи. Эсвэл нөгөө тайцны ардалд цэвэрлэгч хийгээд байжсэн чи яхав дэ гэдэг л байр суурин дээр байсан. Тэгээ азар нэг танил ах маань за мид юу хийчихээн чи нэг ингээд ажиллаад үзэх үү чи чинь дарханд нэг ингээд FM-д ажиллажсэн сонирхолтой тий. Ер нь дэлгэцээр гарах уу яах уу гэж надад санал тавьсан. Тэгээд өө тгийг л тэрэнд чи хүүхдтэй айгаа дуртай хандчихаар штэ. Хичнээн яг нөгөө онлайн мэдлэг аваагүй ч гэсэн практик дээр өөрийгөө чадваржуулах шаардлагатай байна. Юу н хийгээд үзвэл яад юм бэ гэсэн одоо хүүхдийн тийм өөртөө ихтэй байдал байсан. Тэгээд явж очиод хамгийн анх 2012 онд тухайн үед арилжааны телевизэд дөнгөж Монголд нэгдэжсэн BTV гэдэг телевизэд одоо entertainment нэвтрүүлэг хөтлөгчөөр ажиллаж байла. Тэр бол миний хамгийн анхны эфирт гарч исэн туршлага. 12 онд. Тэгэхээр ер нь бол бас 10 гаруй жилийн карьер энэ медиа салбарт хийсэн шүү дээ. Тийм. Тэгээд ингэж явжгаад үндэсний олон нийтийн телевиз буюу MNB гэдгээр бид бүхэн сайн мэддэг. За тухайн үед бол одоо хүн болгоны л гарахыг хүсдэг, мөрөөддөг, миний ч гэсэн багасаа үзэж өссөн Монголын ууган телевиз байсан. Тэгээд тэр телевизэд би одоо өглөө хөтөлбөрийн хөтлөгчөөр ажиллах надад завшаан олцсон байдгийн. Тэгээд яг энэ дашрамд одоо нэг хүндээс талархлаа илэрхийлмээр байна. Монголын соёлын гавц сэтгэлтэн зол жаргал багштай зол жаргалхтаа баярлалаа гэж хэлмээр байна. Намаг одоо яг тэр телевизэд анх өглөө хөтөлбөр төгтлөгчөөр санал болгоод ажиллах анхны маань гарааг тавьж зааж зөвлөж исэн хүн байдаг юм. Ингээд үндэсний олон нийтийн телевизэд өглөө хөтөлбөрт ажилласан. За үргэлжлүүлээд NTV телевиз, тэ Монголын засгийн газар, засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилтэс. За түүний дараагаар Иргэд Монгол Медиа Групп гэд ингээд ажиллаад явсан байдгийн. Тэгээд эргээд харахад бол яг ерөнхийдөө entertainment нэвтрүүлэгт боيو нэвтрүүлгийн албанд ажиллаж үзсэн байдгийн. А мэдээний редакцэд ажиллаж үзсэн байдгийн, мэдээний анкроор ажиллаж үзсэн байдгийн, тэ. За тэгээд бүр засгийн газрын хэрэг эрхлэх газар тас мөн одоо ерөнхий сайдын багт ажиллаж үзсэн байдгийн. Тэгээд одоо эцсийдээ ингээд та хэдтэйгээ бас нэгдээд терминал платформ дээр ажиллахаар ирсэн байна. Ерөнхийдөө карьер бол нэг 10 жилийн турш товчхон байдлаар дурдвал иймэрхүү. Тэгээд Барсма ингээд төрөл бүрийнхэн л ажлуудыг хийсэн байна л да тий. Анкерч хийсэн байна тий. Албан ерөнхий сайдын албанч ажиллаж исэн байна. Тэгэл маш олон төрлөөр сэтүүлчээр ингээд ажилласан байна. Энэ дундаас ингээ хараа үзэхлээр медиа салбар аль нэг нь гэхээс илүүтэйгээр те ер нь нийтээр нь ингээ хараа үзэхээр медиа салбарын оо хамгийн гоё нь юу вэ? Ажилласаа урам зориг авдаг тэр нэг гоё оо хэсэг нь ч гэдэм үү тэр нэг гоё агуулга нь ер нь юунд байна? Ер нь медиа салбарын онцлог бол маш олон хүнтэй ажиллах тийм шаардлага болон сорилтыг хүнд үүчийдэг. А тэр хэмжээгээрээ медиа салбарт бол зөвхөн одоо өнөөдөр би дэлгэцээр гарч байгаа ч гэсэн миний ард маш олон хүмүүс ажиллаж байдаг. Тэгэхээр тэр олон хүмүүсийн хөдөлмөрийг нэгдүгээрт цэгцтэй, оновчтой, хариуцлагатай байдлаар хүргэнэ. А дараагийн ээлжийн асуудал бол нийгэмд буюу олон нийтэд бид нар зөв мэдээллийг, зөв мессежийг хүрэх хэвээр нөгөө талдаа мөн боловсралтыг шалгаж болохоор ийм мэрэгжил. За өөрөөр хэлэх юм бол одоо би зөвхөн өөртөөгөө тулж ажиллах биш нийгэмтэйгээ бас нүүр тулах надад тийм сорилтыг өгч идэг. А дотоод хүч чадлаа мэдрэн гэдэг юм уу? Ер нь дотоод ирч хүчээ гадагшлуулна гэдэг юм уу те. За би бол энэ нийгэм сайн сайхныг өгөх хэвээр энэ нийгмийн сайн сайхны төлөө би өөрийнхөө оролцоог оруулаад тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд явж явах хэвээр гэсэн л том амбицтай том мөрөөдөлтөө ер нь явдаг. А манай салбарын бас нэг гоё онцлог нь юу вэ гэхэлээр төрөл бүрийн хүмүүстэй бид уулзч идэг те. Ердөөсөө маш олон мэрэгчлийн нийгмийн олон давхаргын янз бүрийн хүмүүстэй уулзаж маш их мэдээллийг авна, маш их мэдээллийг богино хугацаанд боловсруулна. За эргээд тэр мэдээллийг бас гадагшаага одоо экспортлж гаргана гэх мэтчлэн үйлдвэрлэлийн одоо шатамжлаг гэдэгтэй яг адилхан маш их олон процессын дунд ингээд явж идэг учраас энэ дотор айгүй олон адил явдалтай тулгарна шүү дээ. Өөрөө ч гэсэн айгүй их олон сорилттой тулгарч туршлагад чийдэг учраас ер нь эрсдэлт дуртай, ирч хүчтэй, шинийг ирэлхийлдэг, олон хүмүүстэй харилцах сонирхолтой. Ийм төрлийн хүмүүстэй л маш тохиромжтой салбар. А гэхдээ манай салбарын хүмүүс дотор одоо мөн яг нөгөө нэг нэвтрүүлгийн арын албанд гэдэг шиг эвлүүлэгч, графикч, гэрэлтүүлэгч, зураглаач гэдэг үрдөөс маш олон хүний хөдөлмөр бүтдэг учраас үнэхээр гоё том салбар гэж бодож хэвдэг. Тэгээд энэ салбартай хайртай учраас бас ингэдэг өнөөдөр ингэж сууж байгаа хэрэг гэж бодож байна.
Ер нь Барсма гэд хүний эцсийн зорилго медиа салбараар ямар үр дүнд хүрээ гэдэг хөвөний зорилго амбиц байд юм. Яг оо ер нь бол тэгээд хүн бол жоохон холыг харж явж явах хэрэгтэй юм шиг надад санагдаж байна. Алсын тэр очих цэгээ бол тодорхойлцсон. Түүний хүрээнд те зам дагуу бол мэдээж эсэн бусын зөвлөл хийж явах ах одоо хаанаас хаалгач гэдэг л туугчор нь тугалч харуулна гэдэг шиг те. Ер нь ингээ бүхэл зүйлийг бол хийж туршлагачж ингээ сайжрал явна. Нэг алсын хараад тавьтсан байгаа тэр зорилт нь юу гэдэм болол гэж хараад асуух гэдэг. Ер нь айгу хүнд асуулт ээ шүү. Алсын хараа бол байгаа. Гэхдээ энийг бас яг одоохондоо ингээд шууд хэлэхэд арай хэлмээргүй байна гэж байна. Тийм, бэлэн биш юм уу? Яг хаа олон жилийн дараа үнэхээр бийлсэн байвал би тээ ийм зориг тавиад одоо бас ингээд ихний алхамдаа орцсон явж гин, хоёр дахь алхамдаа орцсон явж гин, бараг л бийлж гин гэдэг өнцгөөс үр дүнгийн ярил илүү зүгээр ах гэж бодож гин. Тийм, тэгээд яг хаа манай салбарын нэг онцлог нь бол одоо бол медиа бол Монголд маш эрчимтэй хөгжсөн штэ, маш олон телевизүүд, сайтууд, арилжааны телевизүүд ингээд үйл ажиллагаа явуулж гээд өдөр тутмын сонинууд сэтгүүлүүдгээс тий. Аа тэгэд энэ дотроос нийгэмд одоо сайн сайхныг түгээх инж байна тий. Эрсдлээс анхааруулдаг инж байна. За нийгмийн хар бараа мэдээллийг бас гаргаж ирж уудалдаг инж байна. Ер нь энэ салбар бол өөрөө зүв явж ийж тий. Аа нийгмигээ өөрөө чирж явна. Угаасаа сэтгүүл зүй бол дүрүтг засал гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө зөвхөн өөртөө биш те нийгэмдээ сайн сайхныг өгөхийн тулд бид нар өдрө олон шаргуу хичээллэх ажиллах улам чадварчж явах хэрэгтэй. Би бол өөрөө ер нь дандаа сурыг гэж боддог байхгүй юу? Одоо өөрийгөө би болсон гэж ерөөсөө боддгоо. За сурах хэрэгтэй байна. Илүү сайжрах хэрэгтэй юм байна. Энэ салбарын мэдээллийг дахиад жоохон сурчмаар юм байна. Инженеэс ийм юм олоод авчмаар юм байна гэх. Тэгээс сүултээ хүн нөгөө одоо юунд орно гэж байдаг штэ. Байнгын нэг тийм дадалтай олчдаг. Одоо зарим хүмүүс бол яг хөө магадгүй зөвхөн одоо эмнэлгийн салбарын, эрүүл мэндийн салбарын юм бол зөвхөн одоо тий шинжилгээ ухааны талынхаа юмнуудыг ер нь тэр төрлийн мэдээлэл илүү олж авахуд тэр төрлийн одоо чадварыг өөртөө суулгахад илүү анхаарах бол яг манай тал болохоор миний хувьд их юм бол би бүх салбарын мэдээллийг хэрвээ надтай таарах юм бол тэрийг таталцлгүй одоо уншдаг тий. За ингээл нэг гүйлгээ явж итэл мэдээлэл гүйлгээ явж итэл эрүүл мэндийн салбарын нэг мэдээлэл ах юм бол тэр өө энэ юу болсон бэ энийг уншчээ. Технологийн салбарын нэг одоо мэдээлэл шинэ үйл явдалсан бол энэ юу вэ энийг уншиж тэ. За нийгэмд одоо юу болж байгаа гэх мэтчлэн бүх мэдээллийг ер нь тэгш авч яхийг ирэмэлцдэг болчт юм байна. Бүх мэдээллийг ер нь бол өөртөө илүүдэхгүй энийг нэг сонсоод авчи хараад авчи гэдэг үгднээс ханддаг. Тэгэхээр маш их мэдээллийг ер нь тархинда ингээл хийгээл дүүргээл ингээл явж гин да. Тэгэд би бас асуухыг хүсэж байгаа яг нөгөө нийт салбарын асуудал ярьж байгаа учраас гойлон далангу те нөхцөлөд цаг үетэй ойр бай гэх юм бол ер нь сэтгүүлч хүний үндсэн үүрэг те сэтгүүлч гэхээр за яг сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгааны үндсэн үүрэг мэдээж сэтгүүл зүй бол нийгэмд манай Барсмагийн хэлдэг шиг соён гэгэрүүлэх үйл ажиллагаа хийх хэвээр бас нэг үндсэлтэй зүв нийгмийн бас сэтгүүд нөлөөлдөг нэлээд чухал хэрэглүүр хариуцлагатай хэвээр. А ер нь бол сүулт би анзаараад хараад байхлаэр сенсац өгдөг тэгээд хандлтын төлөө явдаг хөвлөлүүд бас нэлээд нэмэгдээд байна л да. Би энд бол шүнжилтэй хандна. Илттэй. Нэг тийм айгаад санаа зовоод байх юм баахгүй. Бид нар ч гэсэн энэ терминал нийтиг платформыг бол сенсац өг уул сууртаа дүн шинжилгээ бүх юм мэдээлэл хүргэн. Жинхэнэ бодит одоо үнэн байдал тэг уур амьсгал одоо энэ чөлөөт яриач гэсэн. Бодитоор ярьдаг. Ийм зүйлүүдийг гаргаж ирнэ гэх ингээд зориод байгаа. Сүүлд зүгээр анзаргадаг байгаа нэг юм нь болохоор сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа улс өөртөө сайн судлаад дүн шинжилгээгээд тэгээд тэрнийхээ дараа нь ч юм уу те мэдээж цаг үетэйгээ гяс мэдээллүүдийг бол шуурхаа хүрхэн зөвлөдөө. Гэтэ өөрөөхөн зөвхөн харж байгаа өөртөө байгаа мэдээлэл туршлага мэдлэгтэй үндэслээд буруугийн харцсан бол буруу гэд сэвэд байх нь тий зүүгийн харцсан бол зүүгээд хэтэрхий сайшаагаад байх нь зүв юм уу тий покемон чаленж гэдэг тий покемон чаленж хүртэл явуулаад байх нь зүв юм уу энэ нөө сэтгүүл зүйн салбараар нь хараад үзэхлээр энэ сүлд бол сенсац их сайн дэгдээд хитэн тоглогчнор байна л да тий хувь тоглогчнор тий энэ зүйлсүүд дээр би харан жоохон гайхал эргэлзэл байгаа. Энэ сэтгүүл зүйн салбарыг салбараар нь жоохон
буруул төлөөлчих гээд байгаа юм шиг тий. Төлөөлөх хэмжээнд хүмүүст нөлөөлчих гээд байгаа юм шиг харагдаад байгаа бас жоохон эмэнэлтэй дүр зураг болоос ажиглагддаг. Ер нь сэтгүүлч хүн бол юуны төрөнд олон нийтийн эрх ашигын төлөө ажиллах хэвээр олон нийтийн эрх ашигыг хөндөж олон нийтийн эрх ашигыг хамгаалж за тэгээд альва нэгэн мэдээллийг мэдээллийн тэнцвэртэй байдлаар бэлтгэж хүргэх хэвээр. Өөрөөр хэлэх юм бол сэтгүүлч хүн бол өөрийнхөө үзэл бодлыг шингээх нь хориотой байдаг. Жишээлбэл ямарваа нэгэн үйл явдлаас энэ бол миний үзэл баримтлал юм аа. Би ийм байр суурьтай байна гэдэг дээрээс биш. А талын байр суурь юм байна, Б талын юм байна, нөхцөл байдал юм байна гэдгийг элдв нэмэлт хачир болон элдв одоо сэтгэл хөдлөл нэмэлтгүүгээр яг тухайн баримтыг тухайн моментт нь сайн боловсруулж хүргэх нь сэтгүүлч хүний үүрэг гэдэг. Ер нь бол сэтгүүлч хүн бол аль болох өөрийнхөө үзэл бодлыг тулгахаас өөрийнхөө үзэл бодлыг шингээхээс зайлсхийж явах ёстой гэж би л хувьдаа боддөг юм. Яг одоо бол угаасаа дэлхийн өөрөө хөгжлөл үнэхээр гайхалтай болчлоо. Технологийн шийдлүүд гайхалтай болчлоо тий. Юмиг бол ямар ч хэлбрээр, ямар ч форматаар, ямар ч контентийг үйлдвэрлэдэг болж байна. За технологийн хөгжлийг дагаад мөн одоо соёлын бас олон төрлүүд бий болж байна. Цоо шин хэлбэртэй контентуудыг бид хүлээж аваад шинэлэг зүйлөөрөө хүний анхаарлыг татж байна л да. Тэгэхээр сүүлийн үед нөгөө маркетинг гэдэг талаасаа мөн одоо тухайн контентийг яаж хүмүүст хүргэх үү? Ямар байдлаар хүмүүсийн анхаарлыг татах уу? Яавал бидний хандлт өсөх вэ гэдэг нь одоо тухайн зохиогчийн өөрийнх нь дур сонирхол болоо авчиж байгаа юм. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөл байдалд бол бид нэр яг түүн дээр хяналт тавих нь бол бас хайрцангуй ойлголт болоод байгаа юм л та тий. Нэг асандоо ирэх байгаа боловч нөгөө талдаа бас яг тодорхой хэмжээнд нэг үүргийн дагуу ажиллаа гүйцэтгэж явж байгаа ч гэсэн нөгөө талдаа бас ирэх нь байгаа учраас тэрийг ямар ч хязгаарлах боломжгүй нэг талдаа. Нөгөө талдаа бол яг хүн өөрийнхөө одоо морал буюу яг өөрийнхөө ясан үрэнд ажил үргийг гүйцэтгэж явах хэрэгтэй гэж миний хувьд боддیں۔ За тэгээд нийгэмд өгж байгаа мэдээллийг ч гэсэн бид бол тэнцвэртэй байдлаар хадгалах хэрэгтэй тий. Одоо ер нь судалгаанууд байдаг л да. Жишээ зөвхөн жишээ татаад ярихад гимтрийн шинжтэй мэдээллийг тий олон дахин давтаж өгөх тусам одоо тухайн мэдээ хүлээ авахчийн сэтгүүд нөлөөлөх боломжтой байдаг. За тэгээд тэр ялангуяа тэр гимтрийг үйлдэж болзошгүй сэтгэлийг бас тодорхой хэмжээгээр төрүүлсэн байх боломжтой байдаг. Тэгэхээр ер нь бол яванда гимтрийн шинжтэй мэдээлэл олон нийгэмд одоо болж бүтггүй байгаа олон нийтийг цочиртуулсан ийм мэдээллийг олон нийтэд түгээхтэй тодорхой хэмжээний цензуртэй, шүүлтүүртэй тэрийг нэлээд сайн боловсруулж ич одоо магадгүй зарим хэсгийг шууд олон нийтэд хүрэхгүйгээр хасалт хийх, таналт хийх тэ. Тиймэрхүү байдлаар хүргэж ивэл ер нь илүү зүгээр. Яагаад гэвэл олон нийтийн сэтгэл зүй гэдэг бол нэгдүгээрт маш хэмзэг байдаг, хоёрдугаарт тэгээд олон хүний энэ бодол санаа олон хүний сэтгэл зүй гэдэг бол өөрөө нийгмийг хашаач аваад явчих боломжтой олон эрсдлийг үүсгэдэг учраас ерөнхийдөө энэ төрлийн мэдээлэл тантахта их болгоомжтой хандах нь зүйтэй гэж би бол хувьдаа боддог. Тэр нөгөө нэг нөгөө талтаа бол мэдээж үзэгчд сонсогчд мэдээлэл хүлээн авагчтай. Өөрөстэй бол нэлийн дархлаатай, цензуртэй авах гэх явахаар юмдаа бол хандаад явах нь бол зөв бах. Яг Барсмагийн илтгэлчлэн моралын асуудал нэг тал та. Дахиад нөгөө тал нь болохоор ер нь бол сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа хүн тэгээд тодорхой хэмжээнд бас үзэл бодол нь таних хүлэн зөвшөөрөгдөө тэг олныг байлдан агуулад байгаа хүн бол ялангуяа тэр тусмаа илүү мэдрэг нарийн хандахгүй бол энэ тэр хүний бас энэ үзэгний хашуу тэгээд ам хоёрт бол нэлээд их павер байгаад байна гэсэн үг шүү дээ. Яг зөв, яг зөв. Ер нь бол үзэгнийхээ үзүүрээр хүний амьдралыг шидэх боломжтой цаг уу яахгүй юу? Яг одоо Монголын нөхцөлд бол энэ эффект илүү эмзэг тусч шүү дээ. За магадгүй мэдээллийг нэгтлээг үгээс болоод хин нэг хүний гүтгэсэн ч юм уу те баталгаажуулаагүй хүндлэнгийн одоо их сурвалжаас мэдээлэл аваагүй яг аль биесний баримтаар баримтжуулаагүй тохиолдолд тухайн мэдээллийг цацсан байлаа гэж бодоход одоо нэг хүний амьдралыг бид нэр сүрүүлэх боломжтой. За нөгөө талдаа хүний хит одоо хувийн амьдрал руу орох ч юм уу хит хувийн мэдээллийг дэлгэснээс болоод хохирогчийн асуудлаас яригдчихэйдэг. Ийм учраас эрдөөсөө маш болгоомжтой тэр ялангуяа хүний хувийн мэдээлэл, лар гэрийн мэдээлэл те за альва одоо өвчин зовлон хин нэгэн хүний одоо золгүй явдал дээр очисон тохиолдолд бол хүн дээр маш бодолтой
анхааралтай тий олон талыг харж ижиг мэдээлэл боловсруулж олон нийтэд хүрэх хэрэгтэй байдаг. За, ер нь бол нэг үе би бас нэг юм хэлмээр санагдав. Нэг үе одоо Монголд шар санингууд айгүйх гарсан. Түүний дараагаар яг энэ сайтын хөгжлийн үед бол одоогийн шиг юм олон мэрэгжлийн мэдээний редакцууд, мэдээллийн сайтууд бий болоогүй үед бол шар сайтууд агаах явдаг байсан. Тэгээд шар сайтаар бол эсвэл нэг таамаг төдий хүмүүсийн зургийг тавиал. За, энэ энтэй хос болж, энэ энний гэр бүлийг нурааж, энэ ингэжээ гэдэг тийм мэдээлэлүүд маш их явдаг байсан шүү дээ, тий. Одоо бол яг хайрцангуу тэр үйлдэл байхгүй болсон ч гэсэн нөгөө талдаа нэг харамсалтай юм нь юу гэхээр гемтрийн шинжтэй мэдээллүүд буюу олон нийтийг цочиртуулсан уур бухимдалд одоо автуулахар сөрөг мэдээллүүд их байгаа нь бас харамсалтай байгаад байгаа тий. Тэгээ мөн адил зөвхөн сэтгүүл зүйн салбарын улсууд гэхээсээ илүүтэйгээр энэ одоо сүулт бас инфлюенсеруудтэй олонд нөлөөлдөг хүмүүс бол нэлээд бас мэдрэг цензуртэй моралтай хандахгүй бол хаанаа л асуудалтай байх шиг. Аа, давхар яг зөвөр сэтгүүл зүйн салбарын ингээд төгжлөөс нь хараад үзэх юм бол факт чек нь баяу те. Тэгэ яг баримт мэдээллийг бол давхар чеклдэг юм байгууллагууд бас үйл ажиллагаа тэлээд явж байгаа шиг байна. Энэ нь бол бас нэг талын ахиц бах. Хитрхи нөгөө сенсац өгөөд гаргаад ирсэн мэдээллийг энэ үнэхээр тийм юм уу, үгүй юм уу гэдгийг бас нэг ингэ тодорхой төвшөнд бол бас нэг талаар шинжилээд үзэгчдийг, сонсогчдийг, хүмүүсийг бол мэдээлэл илүү дүн шинжилгээтэй тэ боддоор нь хүлээж авах нэг юм шат ахиулаад байгаа юм болоо гэж бодож байна. Энэ талаар бас үзэл бодол нь ямар байдгийг. Тийм, ер нь угаасаа мэрэгжлийн сэтгүүл зүй бол өөрөө баримттай ярих хэвээр, баримттай бичих хэвээр, түүний дараагаар мэдээллийг боловсруулж олон нийтэд хүргэх хэвээр. За, мөн одоо ёс зүйн кодууд байдаг. За, үүнээр бол хэвлэл мэдээллийн зөвлөл ажиллаж байгаа. За, мөн одоо факт чек хийдэг хөндлөнгийн институцуд мөн Монголд аягүй хүл ажиллагаа явуулдаг болсон билээ. Одоо мэдээллийн үнэн зүйг ялгаж яг баримтн дээр айцын дүн шинжилгээ гаргаж ирж байна. За, тэгээд мөн одоо шүүхтэр очсон кейсүүд дээр ч гэсэн ерөнхийдөө за энэ буруу байсан байна, энд алдаа гарсан байна, энд хүнийг гутгсан байна, энд болоог байхад ийм үйлдэл гаргасан байна, ийм байдлаар хохироосан байна гэдгийг шат дараатаа гаргаад ирчихэж байгаа учраас бас хайрцангуу ахицтай явж байгаа гэж миний хувьд бол бодtiin. За, тэгээд мөн сэтгүүлч нар манд бас ер нь бол мэрэгчлэн л да одоо тий экологийн чиглэлээр, эдийн засгийн чиглэлээр, соёл урлаг, спорт гэд ингээд мэрэгшээд явцсан маа бас зүгээр эдэг. Яагаад гэхээр маш их мэдээллийн урсгал донд бид нэр амьдарч байгаа учраас одоо нэг талдаа бас мэрэгшээд явах юм бол тухайн салбарынхаа мэдээллийг одоо тухайн салбарынх нь эксперт шиг мэддэг болж байна гэдэг маань олон нийтэд мэдээлэл хүрэхэд илүү ойлгомжтой зэгцтэй болж байна гэсэн үг. Яагаад тэгэхээр мэдээлэл хүрэх гэж байгаа хүн маань өөрөө тухайн одоо асуудлаа ер нь сайн мэддэг гэж ийж зөв мэдээлэл хүргэн шүү дээ, тийм. Өөрөө тэр талаар мэдээлэлгүй, өөрөө тэр талаар одоо дата одоо цуглуулж амжаагүй, боловсруулаагүй байжгаад буруу өнцгөөс ярьдаг, буруу тишээ нийгмийг чиглүүлдэг байж болохгүй л дээ. Тэгэхээр ер нь маш өрөөгүрэний л асуудал юм да. Мэдрэг мэдрэмжтэй хандах хэрэгтэй тийм. Яг зөв. За, тэгэхээр ямар ч сан ийм тэг сөрхи ийм тэгэд бас мэдлэгтэй бас үзэл бодол нь ингээд төлөвшсөн ийм сэтгүүл зүйн салбарын хүн бол манай энэ нэг хэсгийг, нэг чухал хэсгийг бол аваад хөтлөөд явах гэж байгаа бол би баяртай байна. Тэгээд 30 минутын хугацаанд бол өөрийнхөө итгэл үнэмшил, юу ер нь итгэл найдвар тийм. Тэгээд бодож байгаа, харж байгаа зүйлээ бол баталгаажуулаад амжилтлаа гэж бодож чинь миний хувьд. Маш их баярлалаа. Ер нь бол харилцаа, мэдрэмж энэ зүйлсийг бол бас коммуникац хийх байдлаар буюу ингэж ярьж хэлжээж аягуулсан нэг нэг мэдэрдэг ойлгодог учраас тийм энэ яриа гэдэг зүйл бол зайшгүй хийгддэг. Тэгээ тэр үднээс бол яг энэ хэсгийн халааг өгөхөд бол асуудал алга. Тэгээд амжилттай сайхан хөтлөөд өөрөөхөн бас онцлог дүр төрхтэй юмнуудаа шингээгээд уур чадвараа илүү дайчлаад бас энэ хөтөлбөрийг, энэ хэсгийг бол маш гоё аваад явчихна гэдэгт бол би итгэлтэй. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд амжилт төсхийн сацуу одоо лайв ингээл анзаараа тараад тах. Яг энэ одоо бид нар нэг телевизэн үзэл ч юм уу ингээл бусад юмнуудаа хэмжихэд одоо шууд боломж байхгүй байна. Тийм учраас сошиал дээр хүзүүлэлтээ ер нь бол бас баг хэмжээгээр ч гэсэн анзаараад явчихдаг. Ер нь бидний энэ хөтөлбөрүүд бас яваад байгаа цагт ТВ ч юм уу сошиалын бас нэг хандлт арай юм баг байдаг үү? Аксидч бидний төсөөлөл өмнөх төсөөллөөс бол бидний төсөл амаг амжилттай байдаа. Тэгээ энэ ирчээр бол цаашдаа бүр сайжраа явчих. А дэрэс нь угаасаа давтаж үзэх боломжийг бол бид нар янз бүрийн шийдлэр нь олгоод.
Тэгээ би зөөр ингээд сошиал хараад үзэхээр манай Барсмаг ярахлаар лайв үзэлт нэмэгдээл наваг ярахаар унаадах. Барсмага одоо энэ ДВЖ энэ рингэн дээр болвол цаашдаа амжилттай тоглолт үзүүлэхээр байна гэж бас зөөр хүмүүсийн хандлтаас ч гэсэн харж болох юм гэж бодлоо. Маш их баярлалаа. Тэгээ би ч гэсэн ер нь айгүй талархалтай хандж байгаа. Цаашдаа терминалын баг бол өшөө илүү томорно. Өшөө том далаацтай болно. Олон улсад үйл ажиллагаа явуулна гэдэгт итгэж байгаа. Тэгээд ямар ч байсан энэ багийн эхлэл дээр нь орж ирээд хамтран ажиллах болсондоо маш их баяртай байна. Нэгэнтээ одоо энэ дугаарыг цаашдаа бас энэ буланг хөтлөө даваа явах гэж байгаа юм чинь. Зөвхөн би ганцаараа яриад байх биш. Намхаагаас хэдэн асуулт асуу гэж бодож байна. Үзэгчдийнхээ яг нүүрэн дээр ил тод. Тэгэхээр хоёулаа нөгөө продюсер өгсөн даалгавраар бол энд бол зочин суудаг, энд хөтлөгч суудаг. Тэгэхээр аль биесээр бол хөтлөгчийн эндэр дээр морил. Одоо шууд сольчих юм уу? За тийм. За тийм. А тэгсэн чинь шууд үзэл төсөөд нөгөө Барсма хөтлөгч боллоо гэсэн чинь. Эй, сайн байна уу? Үгүй шичтэй үгүй тасга харагдтай юм шүү дээ. Чи танда эндээс ийшээ. Чи анх удаа наанаас сууж байгаа тий? Аа. Анх удаа шүү нэрэ. Хүш нэрэ гэхдээ нэг юм сонио юм байт юм байна. Өөрөө ингэж дандаа хүнээс асуулт асуудаг хүн чинь өөрөө ингэж асуултанд хариулах болоод суусан чинь жоохон бие бариад сандраад байгаа ч юм шиг. Тийм байр суурин дээр очиж тийм байна. Яг эндээ ирсэн чи айгүй бие мий чөлөөтэй болоо. Дуу муу чангараа очиж шүү дээ. Манай үзэгчдээс амжилт жаа гарах гэдэг. Тийм шиг болж байна тий. Тийм. Шинэ ста айгүй гоё бие юм байна шүү дээ. Би нэг гой буулаад авчдаг. Энийг би өсто анзаараагүй. Төдийгөө сүдэн хүртэл ер нь анзаарахгүй л давхиадсан юм шүү дээ. За. За ингээд жолоодлогийг Барсма миний би өнөөдрөөс эхлээд авлаа. Терминал платформын өдрийн чөлөөт яраг энэ цагаас хойш миний би хөтлөн хүрэх болно. Тэгээд олон сонирхолтой зочидтай олон шин мэдээ мэдээллийг шин гоё мэдрэмжийг өгсөн тийм цаг байх болно гэдгийг үзэгч та бүхэндээ амлаж байна. За ингээд миний ихний зочноор Терминал платформын багийн лидер санаачлагч энэ хүтслийн санаачлагч Намхад орж оролцож байна. Тийм Намхад оржиг бол би бол бас ерөнхийд нь бол мэднэ. За Bloomberg телевиз, Forbes зэтгүүл, за мөн одоо олон улсын боёо дэлхийн шоу нэвтрүүлэг Apprentice-д оролцож байсан финалист гэдгээр нь мэдээд байгаа. Тэгвэл өмнө Намхад орж дандаа хүнээс асуулт асуудаг байсан бол өнөөдөр би Намхагаас асуу. Яа чи зөвшөөрч байна? Зөвшөөрч байна. Гэхдээ ер нь бол би ууг нь бол мэрэгчлийн хөтлөгч сэтгүүлч хүн бол биш. Яг зөв. Манай төслийн хамтрагч одоо намайг хамгийн их хөшүүрэгдсэн зүйл нь бол намайг медиа DNA-тэй хүн гэж хэлдэг. Дээрээс нь би өөрөө нөгөө медиада passionate маш их хайртай. Ягаад ч юм зөвхөн анхны ажил маань ингээл медиа салбраас эхэлсэн. Тэр үднээсээ бол би медиагаар дамжуулж маш олон сайхан зүйлийг бүтээн гэдэг ийм хүсэл найдвартай. Ер нь бол бизнес улаан орхоотой. Алдаж явсан бизнес байна, онд явсан ч бизнес байна. Багийн тоглогч болоод бизнесийг дараагийн түвшинд гаргахад ч гэсэн оролцоод явж байсан. Гэсэн хэдий ч бол суралцах зарчмаар л явж байгаа. Гэхдээ ямар ч цаг үед бол би медиаг хийж орхихгүй гэдгийг бол ойлгоцсон. Тийм учраас энэ зүйлийг хийгээл яваад. Тэгэд би ерөөсөө өмнө нь бол амьдралтай тийм үдий 20 наслахтай. Нэг ч удаа ярилцлах ч юм уу юм янз бүрийн өгч байгаа юм. Тэгэхээр Барсматаа бас энэ мөч бол миний хувьд онцгой юм. Богинохан цаг хугацаанд мадуу зүгээр баг өөрийнхөө давуу талаар ингэж ярьцлага өгöd байгаа ч юм шиг өөрөө өөртөө өгöd байгаа ч юм шиг харагдчих мадуу. Гэхдээ зүгээр цаг нь л ингэж таарчлаа. Тэг анх удаага юм байна. Тэгэхээр би бас намхаг химбэ гэдгийг би ч мэдмээр байна. Олон нийт ч мэдмээр байгаа. Ани сонигдтук баху. Үзчихт маш мэдмээр байгаа. Хүн бараг үзгээ алчдаг. Хойло төслийнхаа талаар бас платформынхаа талаар ярья тий. Тэгээд тэрнээс өмнө бас намхагийн талаар ярья. Ер нь намхаа хэдэн оноос яг бас энэ салбарт ажиллаж эхэлсэн юм бэ? Улаанбаатарын унгуу хөтөө тий? Аль сургуулийг төгссөн бэ гэдгээс нэг хальт яриад явах уу? Тэгье. Яг хоо зүгээр яг медиа офишл гэвэл би 17 оноос байна удаа ажиллаад эхэлсэн баг. Эрдэнтед төрж өссөн. Эрдэнтед хотын манай Эрдэнтед хот чи ер нь маш залуу хот.
одоо баг хамгийн анхмад иргэн эрдэнтед төрж өссөн илгээлтийн эзэн биш, яг төрж өссөн нь бол баг нэг 50-тай л хүн баг. Тэр би бол яг энэ эрдэнт хотын унган юм төрж өссөн хүүхэд. А медиа салбар зүгээр оролцоотой байсныгаа харах гэж үзвэл нэлээд багаас юм шиг. Интернет хөгжөөд эхэлж байгаа 2007 оны үед юм уу та айлууд ч нэг хувьдаа гэртээ интернеттэй дөнгөж болж эхэлчихсэн үе. CityNet, TeraVox гэж байдаг л үү те. Ингээл янз бүрийн интернетүүд байдагс уулс нэт мэт гэл. Тэр үед ямар нэгэн азараа манай аав гэрт надаа интернет тавьж өгчөөсөн. А түүний өмнөх дахиад 4-5 жилийг хараад үзэх юм бол бас манай аав ямар нэгэн азараа ингээд Pentium 3-аас ахвуулал ингээд компьютертай ойрхон байлгацсан. Тэгээ би нөгөө өөрөө мэдээллийн технологид нэлээ хайртай. Тэгээд тэрэндээ бас айгүй давгүй те. Жирийн үнийг бодвол дунджийг бодвол нэлээд ажгүй ажилчдаг гэсэн. Тэгээ анх интернеттэй болоод айл өрхүүд яг интернеттэй болоод ихэнх нь яг интернет кафе зуудаг гэсэн үг л те. Тэр үед бол гэртээ нэг интернеттэй байсны давуу тал нь хичнээн удаан ч гэсэн те интернетийн урд нэлээд удаан ч гэсэн янз бүр юм хийдэг гэсэн. Тэгээ блог нөхөлтлч нэлээ их бичдэг байсан. Тэгээ миний блогийг одоо хүмүүс нэг сайн мэдэхгүй л хах та. Гэтэ ер нь бол маш их хөрх уншдаг байсан юм а. Янз бүр юм бичдэг. Мингэл зүгээр юм айгүй их судалдаг. Тэрэндээ дуртай. Тэгээд харангуутлаа харсан юм а дахиж судалчаа дэлгэрүүлээ бичдэг байсан. Тэгээ нэг англи хэлээс чинь сурахтаа ингээл writing, speaking, reading, listening гэл ингээд дөрвөн ур чадрыг хөгжүүлдэг шүү дээ. А зүгээр л азар те би ингээд writing чигээд listening чигээд speaking чигээд тэг бүгдийг нь хийгээ явцсан байгаа байхгүй тэг тэрнээсээ болоод нэлээд ажгүй хэл ярианыхаа чадварыг л хөгжүүлсэн юм шиг. Тэгээд айгүй их блог хөтэлдэг байсан. Тэгээд олон нийт рүү хандсан яг ард нь те ерөөсө фронт дээр л гарч байгааг болохоос биш ард нь ингээд тооч манах нүг counter strike айгүй хөгжижсэн тэгээд Counter Strike-ийн сервер ажиллуулаад админ зараал одоогийн бас энэ нэлээд амжилттай явж байгаа тамирчтай бас тоглоод ч юм уу хамт байж байгаа юм надаа жижигхэн түүхүүд бол байгаа. Тэгээд тийм байдлаар бол медиад оролцоод явцсан болов уу гэж боддөг шүү дээ. Тэгээд ер нь сүүлд бол 12 онд ч юм Блумберг Монголд анх эфирээ засаж байсан. Тэгээд тэр үед бид өнгөж анх оюутан болчихлоо. Тэгээд төгсөөд энд ажиллана гэдэг тийм мөрөөдөлтэй байж гал CV-гээ өгөөл хүлэн хүлэн орж исэн да. Тэгээд анх цалингийнхаа тоог сонсохгүйгээр юу хийхээ ч бараг ойлгохгүйгээр зүгээр энд нэг багийн гишүүн болох нь миний хувьд dream байсан. Тэгээд тэр мөрөөдөл бол биелүүлсэн. Менежерийн төвшнөөс ахуулаад C-level хүртэл бол нэлээд өртөж ажиллаад ингээд медиа салбарт явсан байна. Тэгээд өнөөдөр бол бас надаа ийм боломж олдоо тийм. Apprentice Show-д орсон бол миний бас амьдралын нэг turning point уу эргэлтийн зэв байсан. Дээрээс нь comeback хийлгэжсэн намайг. Би нэлээд бас нэг амар хүмүүст хэлж байгаагүй болохоос биш маш уналттай байсан. Хувь амьдралд ч тэр ер нь нөхцөл байдлын хувьд маш уналттай үе дээр apprentice-ийн ачаар бол би comeback хийжсэн. Өөрөөр хэлбэл тусгаарлаа хийцэн. Интернет, телевиз, утас юу ч байхгүй бид нэрийг тусгаарлаж байгаа шүү дээ. Тэр хугацаанд зөвхөн таска гэдэг явахтаа бол эргээд би өөрийгөө олж аваад тэгээ comeback хийжсэн. Тэгээд comeback хийгээ гараад ирсэн чинь яг финалист болцсон тийм. Маш мундаг залуучуудтай өрсөлдсөн. Дэлгэцээр юу ч харагдж болно. Нийтдээ 3 хоног нэг таск явдаг. 288 цагийн тасралтгүй бичлэгийг 2 цаг болгоо гаргацдаг. Тэгэхээр дэлгэцээр бол маш цөөх хэсэг гарч байгаа. Гэтэл стил энэ бүх залуучууд өөр өөрсдөө ур чадвартай. Онцлог давуу шинжтэй учраас 1000 гаруй залуучуудаас шалгараад 14 гараад ирж байгаа шүү дээ. Энэ 13 залуутай өрсөлдөд бол финалист болсон бол давгүй амжилт. Тэгээ гараад ирсэн чинь зөндөө олон саналууд ирж байсан. Тэгээ маш гоё байсан. Тэгээ мөнлөгдөх мэдрэмжтэй. Хүлэн зөвшөөрөх мэдрэмж. Тэгээ тэрэн дундаас би бол стил өнөөдрийг хүртэл өөр хороо өөр хон дур хүслээрээ л амьдарч байгаа өөр хон хийгснээр хийгээд эргчлөөтэй яваад байгаа. Тэгээ нүүрээ гоё юм боломж олдоод нэг эрхмийн тавьсан санал дээр нилэн ярилцсаж байгаад энэ терминал гэсэн сайхан төслийг эхлүүлсэн явж байна. Энийг бол мэдээж маш томоор харцсан байгаа. Жижигээр харж юм эхлэн гэж байхгүй.
маш томор харсан байна. Гэхдээ томор харсандаа хүрхийн тулд нэлээх амаргүй саад бэрхшээлүүдийг харан туулна. Медиа салбарт disruption буюу түүхэлт хийчээ, дэсрэлт хийчээ гэд нэлээд зориод байгаа. Яг зөв бид өнөөдрийг хүртэл терминалын агуулгыг нэг ч сурталчлаагүй. Нэг их тийм тайлбарлаад байдаг. Яг зөв одоо яг тэрийг асуух гэдэг. Ингээд нөгөө яваад байгаа учраас хүмүүс бол төдийлөн сайн мэдхгүй учраас янз бүрээр л ярьж байгаа шиг. Гэхдээ бид нэр стил өнөөдөр ямар ч маркетинг байхгүйгээр органикар сошиал дээр бол 1 сая хүнд хүрсэн байна. Сая гаруй хүнд. Дээрээс нь телевизийн үзэлт, оригийн үзэлт, YouTube-ийн үзэлт энэ төргээд нэмэл бас нэг бага тоо гарахгүй байна. Тэгээд дунджаар ер нь бидний онцлог хэсгүүд бол нэг 200-аас 300 мянган хүнд ер нь бол тогтмол хүрчээд байгаа. Гэхдээ энэ бол сошиалын хэмжилтийг л ярьж байгаа. Бид нэр өөр өөр хэмжих боломж өнөөдөртөө бол алга. Дэмжлэл явуулж байгаа. Тэгээд удахгүй бид нэр бас аль биесний нээлттэй энэ маргааш бас хилийн чандд бас нэг гоё хэсгийг нэхлүүлэх гээд өдөр нисэх гээд ингээд те ажлаа бэлдээл явж байгаа. Тэгээд маргааш өдөр явах гэж байгаа мөртлөөс ажил амжаагүй л ингээд сэгсэлзэл явж байгаа шүү дээ. Тэгвэл хоёлаа шат дараатай яри. Ер нь терминал платформын гол зорилго юу юм бэ? Терминалаар ер нь юуг онцолж үзэгчдэд хүргэх юм? Мэдээж энэ бол өөрийн гэсэн өгөөчтэй зорилготой байж таараа. Тэгэхээр терминалаас ер нь үзэгч болон хэрэглэгч юуг хүлээж авах вэ? Яг зөв уламжлалт медиагийн хамгийн том павер нь хаана байгаа ингээд харахаар лайв буюу шууд дамжуулалт байдаг. Хүмүүс бол сошиал подкаст ч гэдэм үү те эсвэл Netflix ч гэдэм үү контентуудыг янз бүрээр хүлээж авч байна л да. Яг коноп дараад үздэг болсон. Яг өөр хон хүсэж байгаа мөчд. Гэхдээ нэг зүйлийг бол орлуулж чадахгүй. Тэр нь лайв. Лайвын юуг орлуулж чадахгүй гэхэлэр саксны тоглолт ч юм уу хөлөө мөнгөний тоглолт. Эсвэл lottery breaking news. Тэгээ бүх юм онцлог чухал моментийн зүйлсийг бол лайваас өөрөөр нөхөж авах ямар ч боломжгүй болчихо. Яг дараа нь нөхөд үзэж болно гэхдээ яг тэр мэдрэмжтэй тийм хамтдаа байх мэдрэмж бол асарч чухалаад. Аа энэ үднээсээ лайв бай гэдэг нэгдүгээр концепт. Хоёрдугаарт бол хүн маш олон мэдрэхүүгээр маш олон түүлэр контент өөрийнхөө үүсэх хэрэгцээтэй шаардлагатай зүйлсээ аваад байгаа учраас бид нэр телевизээр явчээ, FM-ээр явчээ, сошиалар явчээ, давхар подкастаар явъя. Дээрээс нь бүр ер нь бол терминал тустай апптай вебтэй болно. Тэгэхээр терминалын subscription based одоо хэрэглэгч нар бол бүртгэлээ үсгээд тэндээсээ бүх онцгойлон ингээд терминалын шууд амжилтуудад оролцоод бүр ингээд тэр шагнал урамшуул мэдээлэл асуулт хариулт ч гэдэг бүх юмд бол гар бие оролцоод явах бүрэн боломжуудын шат дараатай нээгээд юм. Тэрийг үднээс бол хүртээмжтэй тий бүх төрлийн түлүүдийг ашиглаад хэрэгжилчих болж байгаа гэсэн. 3 дугаарт бол хүн болгон өөр өөр байдлаар мэдээллийг авдаг. Мэдээлэл гэхээс илүүтэйгээр хүн болгон өөр өөр зүйлийг бас мэдрэхийг хүсдэг. Тэгэхээр мэдээлэл өгдөг нэг хэсэг нь бай. Гэхдээ тэрийг бид нэг ихэд сенсац үүсгэн байдлаар биш учир шалтгааны тайлбарлаад анализ хийгээд 3-3 хөтлөгч бас сэтгүүлчдийн баг ингээд ажиллаж байгаад ингээд шүүн тунгаагаад гаргадаг нь их сурвалжтай шууд холбогдоод цаурийн хот байгаа тий халуун байгаа асуудлыг шууд мэрэгчлийн үнээр яриулан зочин авчираад яриулна гэдэг. За энэ бол бидний core хэсэг буюу өглөөний check-in. Чөлөөт яриа буюу ерхэн юм ярианы дундаас бас тий podcast байдлаар ч юм уу ер нь юм яриаг гар дамжуулж ингэж мэдээлэл авах сонголтой. Өөрөстэйгэн хүсэж байгаа сонгож байгаа зочдоос мэдээлэл авах сонголтой юм хүмүүс байгаа. Тэр хүмүүст бол бас муу айдл юм хөтөлбөрийг гаргаад өчөж байгаа. Дээрээс нь бид нэр яг нийгэмд олол чухал чухал салбарууд байна л да. Эрүүл мэнд, нийгэм цаг үе, гэр бүл, хууль эрх зүй, соёл урлаг, мэдээлэл технологи, хиймэл оюун ухаан, шинжлэх ухаан гэх юм уу те. Эднийг бол шатараатаа бид нэр булан байдлаар ингээд өдөр болгон ингээд ээлжлэх байдлаар хүрэх чи гэдэг ийм зорилго байгаа. Мөн дээрээс нь бид нэр ингээд entertainment бас мэдрэмжүүдийг өгч чи гэдэг байдлаар дуу хоор тэгээ соёлын сайхан юм үзүүлбэрүүдийг бэлтгэж хүргээгээд сайхан анзаарсан бол бид нэр артистийн альбомны нээлтийг ингээд лайв перформанс үзүүлүүлээд ингээд гоё нээж юм гэдэг юм. Ян зүрийн тэ ток шоу, подкаст удахгүй бас подкаст хийгдэн. Подкаст хийгдэхдээ бол нэлээд амжилттай салбартаа танигдсан байгаа юм
подкаст хийдэг хүнийг навчраад хийлгэж гэдэг юм. Ингээд салбар салбарын ер нь талантуудын нэг сайхан юм үзүүлбэрээ үзүүлэх дивжээ тайзэл бэлдээд байна гэсэн үг. Энэ олон улсын юм тайзан дээр гараад хүмүүс бүжиглэх, дуулах дуртай шүү дээ. Магадгүй Got Talent-ийн тайзан дээр, Voice-ийн тайзан дээрээс хүмүүс дуу хоолойгоо хүрэх нь илүү их кайфтай байдаг шиг. Тэр тийм юм тайзыг бэлдчих гээд. А давхар зөвөр энэ хүрээнд дунд ингээд амбиц болгоод хараад үзэхээр монголчууд бол анх лиценцтэй медиаг оруулж ирээд Bloomberg-ээр жишээ авах юм бол 10 гаруй жил өнгөрчлөө. Voice, Got Talent, тэгээ Монгол телевизийн баг хамт олон мундаг мундаг бүтээлүүд байж Suits, Apprentice, Одтой бүжиглээ. Тэгээ юу гэдээ маш олон юм бүтээлүүд байна. Олон улсын лиценцтэйгээр бас ингээд томоохон шоунуудыг амжилттай зохион байгуулад сурчлаа. Тэгэхээр дэлхийд даяар төгссөн байгаа монголчууд маш их байна л да. Зөвхөн Солонгос тэгэхээр 60 гаруй мянган монголчууд ажилт амьдарч байгаа гэдэг юм уу. Тэгэл Америк, Австрал, тэгэл Токио, одоо Япон тий. Турк гэх юм уу. Ингээд энэ газруудад байгаа хүмүүсд бас ингээд хүртээмжтэй юм монгол хүнд авах шаардлагатай мэдээллүүдийн бас юм сүлжээ болгоод хүргээд өгчэй гэдэг байдлаар бид нэр цаашдаа бол студиудээ салбарлуулад юм медиа сүлжээ олох чи 24 цаг ингээ эргэлдэж идэг монгол тийм медиа сүлжээ олъё гэдэг. Ер нь алстаа бол ийм зорилготой. Зөв маш том агуулгаар явж байгаа шүү дээ тий. Яг тэр миний хувьд бол бас тэгж бодсон. Гадаадд амьдардаг монголчууд маань ер нь бол монгол сувгаа үзэх, монгол нэвтрүүлгүүдэд үзэх, монгол контентудаа үзэх сонирхолтой байдаг. А за төдийлөн нөгөө цагийн зүрхнээс болон тухайн одоо улсын хүлээж авч байгаа яг тэр датанаас нь шалтгаалаад монгол сувгуудаа бол цөөн үздэг. За яг үүнээс улбалаад ерөнхийдөө голцоо влог тий сошиалар мэдээллүүдийг авч байна л та. Тэгэхээр яг энэ боломжн дээр тулгуурлаад терминал маань дэлхийд тахинд байгаа монголчуудад цаг үеийн мэдээллийг цаг алдалгүй 24 цагийн турш ямар ч цагийн зүрхгүйгээр нэгэн зэрэг хүрэх нэ гэж ойлгож болох юм тийм ээ. Тэгээ локал ньюс гэж байдаг шүү дээ. Одоо жишээлбэл Сөүлд тэр олон монголчууд ирэх ашиг хөндөгдөх учраас одоо жишээлбэл сонгуульч байна уу? За зүгээр хамгийн надад зүгээр толгоончууд ороод ирэх юм гэж бодлоо шүү. Сонгуулийн үеэр магадгүй Солонгостай монголчууд үл сонгуульд ирэх амрагтай. Солонгостай монголчууд ирэх хэрвээ тэнд ямар нэг асуудал үүсээд ирэх зөрчигдөж байгаа бол ирэхээ хэрхэн хамгааллуулах. Ажилчин сайд консулаас ямар арга хэмжээнүүд авч ямар хөтөлбөрүүд явж байгаа. Монгол оюутнууд ямар боломж байгаа. Монголчуудын наадам Солонгост хаана яаж болж байгаа. Гэх мэтлээ ингээд нөө локал буюу яг тухайн хүрээний мэдээллүүд маш их чухал гэдэг чухал. Тухайн орн нутгийн тухайн бүс нутгад болж байгаа үйл явдлыг багцлан хүргэнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэр чинь ийм зорилгын өрөөнд ийм одоо зорилтыг амлиулсан медиа яг үнэндээ байхгүй л юм л да. Тэгээ тэрийг бид нэр өөртөө хүлээхвш бүтээх хэрэгтэй. Тэгээ бүтээх гэж явж байгаа гэсэн. Юуны төрөнд бас баяр хүргэмээр байна. Алсын хараан ал удахгүй бүр том зургаараа гоё хэрэгжээд амжилттай явна гэдэгт итгэлтэй байна. Аа тэгээд ер нь бол терминалын баг бол өшөө илүү томорно, хүрээгээ тэлнэ гэж ойлголоо тий. Одоогийн яг нөхцөлд явж байгаа одоо эфирт гарч байгаа булан эрхлэгч нарыгаа бас боломж байвал танилцуулах уу? Яг одоогоор одоо эцсийн байдлаар бэлэн болцсон байгаа булан эрхэлж байгаа тухайн булан хөтлөн явуулж байгаа хөтлөгч нар тий ямар хүмүүс ер нь терминалын багт нэгтчихэд байгаа вэ гэдгийг магадгүй анхудаа үзэж байгаа үзэгчд маань байвал мэдээлэл өгөх зорилгоор хүргвэл. Тэг ер нь бол яг ер нь цаашдаа улам өргөчөөд хэлнэ. Бид нар ямар ч энэ одоо 4 цагийн эфирт байгаа 4 цагийн эфирээр нэлээд чанаржуулах хэрэгтэй байгаа. Тэгээд бид нар бас нэгэнт медиа яваад байгаа учраас бас энэ нэг талтаа бол энэ чинь албан байгууллага ажиллаж байна, үйл ажиллагаа явж байна шүү дээ. Тэгэхээр ашиг орлого олдог болох хэвээр. Өмнө нь бол агуулга руу анхаарадсан бол одоо жишээлбэл бид нар бас хамтран ажиллах байгууллагуудтай нээлттэйгээр хамтын ажиллагаагуудаа тэлэх хэвээр. Тэгжиж цаашаа бол аж төрөх хэвээр шүү дээ. Түүнээс гэр бүлийн 4 гишүүнтэй, эхнэр нөхөр 2 хүүхэдтэй гэр бүл ингээд хүүхдүүд нь сурдаг, нөхөр нь юу гэдгийг эхнэр нь гоё ингээд хоол ундаа хийдэг тий. Нөхөр нь бас ингээд гэр хашаа байшингаа барьдаг ч юм уу, ийм байлаа гэхэд, ийм хэрэгцээнүүд байлаа гэхэд тэр айл чинь тодорхой хэмжээний орлогогүй бол тэр айл амьдрахгүй шүү дээ тий. Яг тэрнтэй адилхан бид нар яг үүнтэй адилтгаад харуул бид айлын үед бол бид нар ашиг олох орлого олох
ийм хүчдэр ирцээ явж байгаа. Тэгээд ер нь бол агуулга чанараа бол улам сайжруулах үднэс 4 цагаа эхлээ сайжруулна. За 4 цаг дээр одоогор нэгдсэн байгаа хүмүүс их юм бол өглөөний чекиныг бол та бүгд дээр мэдж байгаа зоч хөтлөгч тестлэд яваад байгаа. Тэгээд бас Эрхэн Баяр НЖ гэдэг нөхдүүд маань бол надтай хамтраад ингээд хөтлөд яваад байгаа. Цаашдаа бол яг тохиромжтой хөтлөгчнөр нь ороод байр сууриа олоод эхлэхлээр би ч гэсэн тэнд заавал суугаад байхгүй ингээд солигдох хэвээр. Өдрийн хөтөлбөрийг бол та хөтлөхөр боллоо. Тэгээд энэ нөө чөлөөт яраг та. Булангууд бол одоогоор 5 булан байна. Цаг үе. Нийгэм цаг үе. Пүр базар гэдэг бас нэлээ мундаг юм өгүүлэгч Америк Австралид олон жил амьдарсан нийгмийн их цаг үеийн мэдрэмжтэй юм залуугаа манай апрентисийн нэг оролцогч. Эрүүл мэндийн булан байна. Сугармаа гэд эрүүл эмгтээчүүдийн эмч. Нэлээ бас мэдлэгтэй тэгээд юм практик туршлагатай эфир туршлагатай юм бүсгүй байгаа. Мөн 3 өдөр бол гэр бүлийн булан гэд манай хайр, хосын жор гэд олон уран бүтээлээр бас олон танигдсан Positive Mongolian-ийн брэндийг хөгжүүлэгч ихнэр нөхөр Төвшин Баяр Дөлгөн хоёр маань бол амжилттай хөтлөд явж байгаа. Хуулийн булан гэж байгаа. Хууль эрхцүү өөрөө нийгмийн дүрм хэв журмыг тодорхойлж өгдөг. Бид нэр эрх ям эрх үүрэг хариуцлага маш сайн ойлгож хийж нийгэм зэгцэр нийгэм медиа соён гээгэрүүлнэ гэдэг аалаар тэр хүрээндээ бид нэр хууль эрх зүйн булан оруулж ирэй гэж нэлээд чухлаар тавиад явуулж байгаа булан байгаа. Энд бол нэг ангийн дөрөв юм эмхтэй хуульч өмгөөлөгч юм нэлээд чадварлаг. За ажлын төлөө төрсэн юм шиг ийм дөрөв бүсгүй болол аваад явж байгаа. Тэгээ терминал өөрөө юм fact checking айгүй хийгддэг. Одоо энэ компьютерууд төр шууд ингээд сорсуудаа хараад чеклээд ингээд газар дээр нь баримтуудыг чеклээд ингээд явчихдаг. Тэр зүйлийг бол хамгийн хэрэгжилж байгаа юм болон байгаа. Тэгээд нийгэм дээр үүсэж байгаа асуудлуудыг дүн шинжилгээтэй нь яг гоё тайлбарлаад танилцуулаад өгчдөг. Нөгөөх нь бол мэдээж соёл урлагийн болон байгаа. Яг зөв аялжуулчлалтай холбоотойгоор үйлрэл бол бас нэлээд зүг таарсан болоо. Тэгээд соёл урлаг бол бас нэг юм хөнгөн яваад байдаг хэдий ч гэсэн нөгөө тал та соёл урлагийн ач холбогдолтэй. Дэлхийд K-pop хамтлаг бол BTS дотоодын нийт бүтээгдэхүүн Монголын дотоодын нийт бүтээгдэхүүний 1/3-тэй тэнцэх бүхэлд Монгол улсын шүү дээ. Ганц хамтлаг 1/3-тэй тэнцэх юм үнэлгээтэй кампан болсон BTS өөрөө. Тэр ийм том боломжууд байдаг учраас далаад гарцгүй манах шиг оронд бол соёлын урлагийн салбар бас аягүй чухал. Тэр утгаараа бол соёлын урлагийн булан бас нэлээ үргүүрэт аваад яваад байгаа. Тэгээ ийм булангууд байна. Цаашдаа бол нэг мундаг подкаст хийдэг ирэх юм бол орж ирэх гэж байгаа. Дээрээс нь бид нэр чөлөөт ийм хөтөлбөрүүдийг оруулж ирж байна. Одоо travel by terminal гэд терминалаар одоо хийгдсэн аялал буюу тийм аяллалын контент хийгдэх гэж байна. Маргааш аян замдаа гарах гэж байна. Яг зөв энэ талаар бас дэлгэрүүлж асуумаар байна. Ер нь яг энэ аяллалын контент гэж ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Намхад орж маргааш нисэх гэж байгаа. Тэгээ ер нь хэд хоногийн хугацаанд нисэх гэж байна. Ямар контентийг үзэгчтэй хүрэхээр зорж байна. Тийм. За хугацааг одоо тогтмол явах уу бас. Ямар ч зөв ихний алхам хийнэ гэдэг бол аюул чухал. Энийг яг зөвхөн терминал төслийн хүрээнд гэхээсээ илүүтэйгээр би бас нэг сүүлийн медиад ажилласанаас хойш 3 жилийн хугацаанд баг бодцсон юм нэг санаа байна. Ер нь яг зөвхөн монголчуудаас суралцах нь бол нэг асуудал. Монголчууд бас гадныхнаас суралцах хэрэгтэй. Гадныхан буюу тэр дундаа тэнд амжилттай байж байгаа залуучуудын философи зарчмаас нь суралцах хэрэгтэй. Сингапурт бол өглөө 5 цагаас ахуулаад метро дүүрээд Японд ч гэсэн тэгээд дүүрээд өглөөний цайнд алцаад өглөөний цай оройос ирэх юм бол өглөөний цайг болж байна л да. Тийм амьдралын хэм маягаар хүмүүс маш их шаргуу хөдөлмөрлж ийж амжилтанд хүрч байгаа. Тэр энэ бол нийгмийн зөрөө хөгжилтэй хөгжилгүй байгаа орны яг өнөөгийн нөхцөл байдлыг бол маш томруун практик дээр одоо рационал байдлаар тий газар дээр нь харуулчих боломжтой. Тэр утгаараа бол терминал яг энэ travel-ийн гол зорилго нь бол мэдээж entertainment байдлаараа тухайн орны бас аялалжуулчлалыг сонирхолтой өнцгөөс нь харуулна. Нөгөө талаас тэр оронд амжилттай байж байгаа. Одоо жишээл бид нэр Солонгос явж байгаа л да. Тэгээ Солонгост амжилттай ажиллаад хөдөлмөрлөд байгаа Солонгос
одууд гээд хэлчихэд буруудах байх. Солонгосын мундаг залуучуудтай ярилцлага хийгээд тэр философи зарчим одоо тэр зүйлс нь бол хуваалцсан гэдэг. Ингээд зориод байгаа. Нэг талда нөгөө талда бол бид нар бас NAS Summit гээд гадных нэг авчраад бас гадагшаа гарах боломжуудын талаар зөндөө ярьжсэн. Бид нар бас нэгэн тал disruption хийгээд байгаа бол олон улсад өрсөлдөхөс олон улсад ер нь гарах боломжтой юм контент руу багсаагаарч гэсэн орж эхлэх ёстой болоо гэж байна. Төгс байна. 100% сайн байна гэж хэлэхгүй. Гэхдээ чадах чинээгээр бол бид нар эхлэлийн тавиад түүчлээд явах ёстой болоо гэж бодож байгаа. Тэгэхээр олон улсын үзэгчд үзэх боломжтой юм контентыг хийж байгаа гэсэн. За тийсе ядан хүлээж байна. Тэгээ маргааш ямар ч байсан сайн яваад гой уран бүтээлтэй, гой контенттэй ирээ ирээрээ. Тэгээ хоёулынхын цаг бол ер нь одоо төгөж байна. Тэгээ төгсгөлд нь нэг зүйлийг төгсгөлд нь нэг зүйлийг бас асуумаар байна. Терминал платформ, терминал төсөл альбисоор нээлт хийх цаг хугацаа ойртож байна. За хэдийгээр үзэгчид бол одоо хүлээж аваад үзээд 3 сар орчим хугацаа өнгөрсөн боловч одоо альбиосны нээлтээ хараахан хийгээгүй байгаа. Альбиосны нээлт яг хизээ юм бэ? Альбиосны нээлтээр яг ямар үйл явдал болох юм бэ гэдгийг мэдээлэл өгөөч. За ерөнхийдөө би одоо энэ он цаг яг дейт яг точны хилчлэлээр бас жоохон буруудаад байгаа нэг зарим тохиолдолд бас шийдвэрлэх ёстой, зохицуулах ёстой ажлууд бас амжихгүй одоо тийм бид нар нээлт хийж гэнэ гэдэг нэг юм халтуурдаа төнгөө хумга хандаад бас өнгөрчмөрг байгаа. Юмудаа нэлийн бас улс өөртөөр хандах гээд өмнө нь бол бид нар 9 сарын 8-нд нээлт хийчээгээд төлөвлөж исэн бол энэ хугацааг бол хойшлуулсан байна. Тэгэхээр бид нар ер нь одоогоор товлж байгаа төв бол 10 сарын 13. Тэгэд яг зөвөр ресепшн байдлаар бид нэр ямар ч сан хамтарч ажиллаж байгаа. Тэгэд энэ ирээд оролцсон энэ одоогор бараг 150 орчим зочд ирээд оролцсон ба тэр бүх зочдоо ураад тэгэд бас хамтран ажилладаг байгууллагуудынхаа төлөөллөлөөдөөс ураад нэг 210 үнэтэй тийм арга хэмжээг бол босоо үйл явдлын байдлаар хийн тэнд олол төслийн концепт бүх юм тодорхойлцсон өнгө дөрхүүд нь яг батлагдсан байх учраас тэр үед бүх зүйлсүүдийг тодорхой танилцуулна бий болгоно тийм. Тэгээд ер нь бол төсөлөө илүү ойлгомжтой байдлаар тэнд ирсэн хүмүүсээ дамжуулаад бас бид нэр давхар тэнд дээр пост продакшн контент хийгээд олон нийтэд танилцуулаад түүнээс хойш бол терминалыг сурталчилтаад ингээд зорилго нь бол илүү тодорхой томруун болгоод хүмүүс яг юу хүлээж авахын яах их ингээд бүх юмыг ойлгомжтой явуулаад ингээд явнаа. Зөв зөв. Өөрөөр хэлэх юм бол нээлтийг альбиосоор хийсний дараагаар мөн хамтран ажиллах сонирхолтой байгууллагуудынхаа хүсэлтийг авч альбиосоор хамтран ажиллаж үйл ажиллагаагаа илүү том хүрээнд явуулах боломж бий болж байна гэж харж байна. Тэгэхэд мөн одоо 200 орчим үнэтэй босоо хүлээ авалт нээлт гэхэр миний хувьд бол вау гэж бодогдож байна. Тэгэхэд нээлтийн үйл ажиллагаа гоё болно гэцэгт итгэлтэй байна. Бас тэр өдрийг тэсээ ядаг хүлээж байна. Одоо сар хүрэх хугацаа болсон биз шүү, тийм ээ. Тийм байна. Тэгэхэд бас амжилт нь амжилт. Тэгэхэд яг үндэ надаа бол шинэ бас туршлага. Эфир дээр өдрийн тал нь өнгөрчихөж байгаа. Тэгээд үлдсэн хугацаанд бол ажиллаа амжуулах гээд тэгээд миний хувьд бол бас entrepreneurs дээр ажиллаад 2-3 дахь жил рүү орчиж байна одоо. Хувь одоо бизнес эрхлэгч байдлаар тэг. Тэгээд бас өөр нэгэн хідэн зүйлсүүдийг бол хөшөөний арч гэсэн хийгээд явчихдаг. Тэгээд тэр юмнуудаа амжилах гал бас нэгэн зүдэрч байна. Тэгтээ ямар нэгэн байдлаар бол өнөөдөр хүртэл зохицуулаад явдаг. Тэгээд нээлттэй бол саяны хэлсэн тов юмдаа багтааж амжилттай хийх гэл одоо зориндоо тийм. Бас нөгөө талаас өнөөдөр намхад орч. Зочин намхад орч. Зочин намхад орч. За хөтлөгчийн байр сурнаас ингээд гараад зочны байр сурн дээр ирсэн байна. Тэг яхаа зүгээр би бас одоо сүүлийн хэдэн минутыг бол яг чамаар чөлөөтэй яриулмаар байна л да. Тэ ерэн зүгээр. Би чөлөөтэй л ярьж байна. Юу хэлмээр байна? Яг одоо бодож байгаа ерэн төлөвлөгөөнүүд нь юу байна? Тэ яг одоо ерэн ингээл хүн энэ 3-4 сарын хугацаанд за терминалын онцлог ийм шүү, энийг л хэлчихээсээ нэг ийм юм байсан шүү гэдэг хүн ингээд дотроо боддог штэ тэ. Тэр зураглал нь ерэн юу юм бэ? Терминал яг зөвхөн терминал дээр аваад үсэх юм бол терминал бол танд зөвхөн мэдээний гарчиг өргөхгүй тийм мэдээ мэдээл бага асуудлын гарчгийг хөндөхгүй агуулгатай тэгээд дүн шинжилгээтэйгээр олол өргөн энэнд олол та бүгд итгэрээд нэгтлэг барихгүй байр суурнаас
бол нилээ хандж байгаа. Ингээд гурван хөтлөгч байгаад би тэр голтон суучаад бас нэг нөхөр яах гээд байгаа юм тийм. Үндсэндээ бол бас тэр бүх зүйлийг ингээд тогтворжуулаад бас нэг юм тэгэхгүй одоо төвийг сахисан. Гэтэ төвийг сахиад байна гэхээр нөгөө бас үнэн бодит байдлыг үгүйсгэж байна гэсэн үг шээ. Тайл болох юм цензуртэй мэрэгчлийн хандах гад хичээгээд байгаа. За тэрийг бол та бүгд ойлгоод авчвал аягүй зүгээр. Тэгэд ер нь бол биднийг ингээд сонсоод мэдээлэл ингээд аваад яваад байх юм бол боломжуудыг бас мэдээллийн нөгөө тэгшүртэмжтэй байдал гэж ярьдаг шүү дээ. Боломжоос хоцорчих вэ гэдэг зүйлсийг бол бид нэлээд уртдах зорилгоо олж тавьж байгаа. Тэгэхээр үзэгчд сонсогчдтойгоо бол боломжоос тутаачихгүй байх юмсан гэд хэрэгцээтэй мэдээллийг бол байнга ингээд хүргээд байх гэж зориод байгаа. Үйл явдлуудаарч тэгээд цаг үед болж байгаа асуудлуудыг ч гэсэн гоё ухаж яриад та. Тэгээд дээрэс нь терминал бол нэвтрүүлэг биш платформ. Энийг бол хүмүүс аягүй сайн ойлгосоо гэж үсэж байгаа. Тайз л гэсэн. Одоо жишээлбэл соёлын төвөргөний тайз яаж болох юм те. Соёлын төвөргөний тайзан дээр хошин шоу хийж болно, стенд ап комеди хийж болно. Эсвэл концерт тоглож болно, филерман болж болно. Дээрэс нь хурал зөвлөгөөнч болж болно те. Юу ч болж болно. Илтгэлч тавьж болно. Эрдэм шинжилгээний баг хурлч болж болно. Яг тэрнтэй адилхан терминал бол медиа тайз. Энэ дээр подкаст нь ч бай, чөлөөт яран ч бай, дуу хуурн ч бай, мэдээ мэдээлэл нь ч бай. Хэвлэлийн баг хурлын ч бай. Орж ирээд хоёр компани шууд хамтарч ажиллаж байгаа зүйл дээр санамж шиг зураад гар барьдаг ч бай. Бүгдийг хийч бол. Энэ тайз гэсэн үг. Энийг аягүй сайн ойлгочихсоо гэж үсэт. Түүнээс терминал гэхэлэр яг өглөөний хөтөлбөрөөр хараад ижлэхгүй. Терминал гэхэлэр тавтори ярьж байгаа нь яриагаар төсөөлөд ижлэхгүй. Терминал бол тэр чигээрээ тайз. Тайзыг бид нэр маш үр бүтээлтэйгээр ашиглахыг л зориод байгаа. Гайхалтай гоё сонсогдож байна. Тэгээд ер нь бол боломжууд асар их байгаа гэж ойлголоо. Мөн одоо терминалтай хамтран ажиллах хүсэлтэй байгууллагууд, бизнесүүд мөн холбогдох одоо арга зам нь нээгдэж байна, үүд хаалга нээгдэж байна гэж харж байна. За тэгээд маргааш Солонгос явах гэж байгаа хүмүүс ер нь очиод ямар ямар газруудаар явах уу? Тэнд очиод намхатай уулзах гэсэн монголчууд уулзах боломжтой юу гэдэг шиг тий. Очиод зөвхөн үйл ажиллагааны үед ер нь яг ямар хүрээнд контент бэлтгэхээр бодож байна. Яг зөв наадтай ч одоо нэг хин уулзах зүгээр зүгээр хошин санагдаад хилмээр санагчлаа. Миний одоо нэг сайн багийн маань найз байт юм а. Битээр одоо 7-8 жил уулзаа. Нөхөр Солонгос явцдаг. Тэр найзтайгаа нэг хальт таарах бах та. Ажлын дундуур амжуултай. Амжуулаад ч гэсэн хальтхан ч гэсэн таарахгүй бол бас арай болохгүй бах. Тим үйл явдал болох бах. Тэгэд яг зүгээр бид нар бол Солонгосын хай энд лакшери гэж ярддаг. Дээд зэргийн тансаг зэрэглэлийн аяллаа маршрутаар явна. Вау, ямар гоё юм бэ. Та бүгд мэддэг Singles Inferno гэдэг Netflix-ийн айхтар контент байдаг шүү дээ. Тэрний одоо нэг юм ялхлаар Paradise гэх нэг газар очиод байдаг шүү дээ. Нэг хосороо очиад тэнцэнэ юм ярьж болдог тийм. Тав хоттой зочд бодлоод байдаг шүү дээ. Тэгээ хоёр сонголттой байлаа, гурван сонголттой. City Resort гэх казино, мазинотой, музей энэ төрте. Ер нь айгуу гоё юм л. Тав хоттой. Тэнд очих юм байна лээ. Вау. Тэрхүү байдлаар ингээд нэлийн тансаг зэрэглэлийн зүйлсүүдийг олвол хүндэн. Дээрээс нь бид нэр K-pop аяг тий урлагийн салбраас хүн, K-drama салбраас хүн гэл ингээд хүмүүстэй ярилцлага их байгаа. Тэгээд яг үе зүгээр ямарцсан чатаа хатан хийгээл би одоо тэгээд хит их бас хүлээлт үүсгэхийг хүсэхгүй байна. Нөгөө талтаа бол одоо энэ насных ч юм уу нэлээ олон бизнес хийгээд бас амжилттай болохын болгоод амжилтгүй болохын унгаагаад үдцсэн үний хувьд ч юм уу тий. Нөгөө ёмиг яг бод гараад ирэхлээр нь ярих их зүгрээд юм аа. А яг миний төрүүч хэлсэн хариулт шүү дээ тий. Эхлээд яриад ахлаар нөгөө нэг ярддаг ачгаал болчих гээд байт юм. Тэгээ би бол ярддаг биш хийдэг хүн байхыг бол ер нь багасаа зарчмын үед бол байнгын хүсч мөрөж тэрнийхээ төлөө зарчмаа барьж ирсэн. Зарим хүмүүс магадгүй яг одоо миний энэ хийх гэж байгаа контентыг намхаа нэг 2 жилийн өмнө 3 жилийн өмнө ярьж исэн даа гэд бодож ичих магадгүй тийм. Би ямарчсан зарим зүйлд бол хугацаа шаарддаг. Тэгээд хугацаагийн олгоот ч гэсэн хүссэн яг зорьсон юм а яаж чаал хийчдэг.
яаж чаа гэдэг. Дампуурах бизнес байсан ч гэсэн тэ наач бүтггүй санаа штэ гэдэг дахтан ч гэсэн ингээд нэг алгуурхан байдлаар нэг хор хөнөлтөгөр биш ч гэсэн ингээд яаж хийж байгаа л оролддог. А тэгтээ огт бүт яах вэ гэжсэн санааг нь би амжилуулад амжилтанд үргэцсэн ч нэг хоёр санаа байгаа тэ. Тэгэд тиймэрхүү зүйл байдаг учраас ямарчсан өөрхөн зарчмын давал бол хийя гэсэн нь бол хийгээл явж байгаа. Хизээч ухраагүй тэндээсээ. За ямар ч байсан маргаашийнхаа аялалд амжилт хүсье. Тэгээд гайхалтай гоё газруудаар явах нь Солонгосын хамгийн тансаг зэрэглэлийн зочд буудлууд, тансаг зэрэглэлийн газрууд, үйлчлэгэнүүд. За тэгээд Солонгос улсын нэрийг олон улсад дэлхийн хэмжээнд гаргаж байгаа индастри буюу одоо соёл урлагийн салбарын бас томчуултай тэр салбарын яг төлөөллөлтөй уулзсан гэж ойлголоо. Тэгээд одоо контент нь амжилттай хийгдээд Монголд ирээд хурдан цацагдаасаа гэж бодож байна. Үзэгчийн хувьд бүр ингээд Аазгаа хөдөлчлөө. 11 сард ер нь бол цацагдах байх бидний төлөвлөгөөр. Тэгээд энэ контентыг бол олон улсын стандарт хангаж хийх гэж байгаа. Сайн багаар бүтээх гэж байгаа. Тэгээд дээрэс нь бид нар ер нь цаашдаа зөвхөн Солонгос биш олон орнууд руу явна. Тэгээд түрүүчээс ер нь бол хамтарч ажиллая гэдэг газар нэлээд гарч ирээд байгаа. Тэгээд бид нар Хонконг явмаар байна, Токио явмаар байна. Стамбул явмаар байна, Лондон явмаар байна, Франкфурт явмаар байна, тэ. Мельбурн явмаар байна. Канадын одоо Торонто ч юм уу явмаар байна, тэ. Америкийн LA, тэ. Сан LA орж үзсэн үү гэдэг шиг, тэ. Яг зөөр энүүгээр би нөгөө контентын агуулгыг хэлсэн шүү дээ. Энэ агуулгуудыг энэ хотуудад амжилуулах нь аягүй чухал юм. Тийм учраас бол бид нэр явах зорилго бүхий хотууд бол маш их байна. Тэгээд чадвал жилдээ нэг юм 10 улсаар яваад сардаа нэг яваад ингээд дугаараа хийгээдээ л их зүгээр байгаа. Тэгээд юмны эхлэл айгуу чухал. Эхлэлээ амжилттай хийж цааш цааш дээ юм бол бас яригдах л гэж бодож байна. Тэгээд цоо шинэлэг байхаа. Нийлэн шинэлэг байхаа хэл гэж найдаж байна. Зөв зөв. Миний хувьд бол бас ингээд зарим мэдээллийг бол анх удаа сонсож штэ тий. Тэгэхээр маш өргөн хүрээний том одоо зорилгын доор тий хийж байгаа платформ төсөл байж таарч байна. За дэлхийд дахинд одоо тархан суурьшсан амьдарч байгаа дэлхийн томоохон том хотуудаар амьдарч байгаа монголчуудаа мэдээлэл өгөх нь за магадгүй тухайн одоо хотод болох томоохон ивентийг ч терминал зохион байгуулж иж болохоор шүү дээ тий. Магадгүй тэнд байдаг одоо монголчуудын хурал цуглаан, уулзалт, чөлөө дарах хэмжээ, ивент одоо юу байдیں۔ Энийг бол зүгээр хязгааргүй боломж. Өөрөөр хэлэх юм бол одоо төслийн санаачлагч намхаа маань хэлж штэ. Тайз гэж байдаг бол терминал бол яг медиа салбарын тайз юм аа. Энэ тайзыг ерөөсөө яаж шийдэгч болно, ямар ч хэлбэрээр мэдээлэл хүргэж болно, ямар ч контентийг үйлдвэрлэх боломжтой. Ийм одоо байдлаар илүү өрнүүлж явах нэ. Баярлалаа. Тэгээ барсмаа. Яг зөв анх удаа бас ингэдэг ярьчих боломж бас олдтгийн маань хоёрдугаарт яг зөв би энэ нэрнээс нь ахуулал бүх агуулга концепт дээр нь ажиллаад явж байгаа. Гэхдээ ер нь бол төслийн санаачлагч гэхлээр бас жоохон санаа зомморл юм шиг санагдаад. Төслийн хамтран санаачлагч гэвэл зүгээр бах тий. Надтай бол бас медиа салбарын нэг мундаг эрхэм энийг бол хамтраад хийж байгаа болохоор тэр нэг өнөөдөр заавал дуртай тах шаардлагагүй ч гэсэн тий. Энэ бол хамтын юм ажил бүтээл гэдгийг бол би хүлэн зөвшөөрөд ингээд ажиллаад явж байгаа. Тийм учраас тэр хүн бас өнөөдөр би ингэж цоллуулаад энэ ямыг тайлбарлаа суучих боломж бүрдсэн болоо гэж бодож штэ. Тэгэхээр гоё юм залуучуудад гэхээс гадна бас нийгэмд медиада хэрэгтэй юм хийчээгээд ингээд ярилцаад энийг хамтарч хийж байгаа тэр ихэнд бол бас баярлаа гэж хэлэх нь зүг бах. Миний хувьд бас талархмаар үзэгчдийнхээ өмнөөс талархал илэрхийлмээр санагдаж байна. Ер нь тэгээд нийгмийн соён гэгэрүүлэх, сайн сайхан мэдээллийг түгээх, мэдээллийг одоо хүргэх гэдэг бол нэг талын бас сайхан буянтай ажил. Тэгэхээр энэ том төслийг одоо санаачлан үзэгчдтэй хүргэж байгаа тэр санаачлагчд тэр ихэнд бас баярлаа гэж хэлмээр байна тийм. Нэг нууц байт нь л яваад байдаг тийм. За яг хөө тэгээд зарим хүмүүс хөшгөний ард байхад гой гэдэг юм шиг байгаан гойч байдаг бах тийм. Би ч гэсэн уул нь бол нэг юм бас фронт дээр гарч ирээл ингэдэд байдаг. Одоо медиа дээр бол анх удаа баг энэ л яаж юм. Яг зөв өмнө нь ганц нэг юм контентууд бол зөв хоббигоор одоо энэ хийх чад зүйлдэг уялдаад ингэж хийжлээсэн. Хийжлээсэн. Аа гэхдээ
Тэгэл одоо энд ч гэсэн хөтлөл, энд ч хөтлөл те. Янз бүрээр л үзэж таарч шүү дээ. Тэгээд өөрөө гол нь энэ зүйлдээ ингээ ханцуу шунлаад оролцоод энэ бүтээлцээгээд байгаа хараад байгаа юм зорилгоо бол одоо хамтдаа зүтгэж гаргаж ирэх нь хамгийн зөв шийдэл одоо тэхээс өөр аргагүй юм байна лээ. Зөв зөв. За та бид хоёрын ярилцах цаг ерөнхийдөө дуусаж байна. Тэгээд зорьсон хүссэн зүйл нь яг гоё байгаа оноод илүү одоо гайхамшигтайгаар тий хөрсөн дээр бууж илүү хямжилттай байх болтугай гэдэг ерөөлийг дэвшүүлээ. Мөн одоо олон контент нэвтрүүлэгт олон тайзан дээр цочноор сууж тий гайхалтай ярилцлагуудыг өгөх мөн ерөөлийг дэвшүүлээ. За ерөөл батар шгэ. Тэгээд марааш явах хайлтны амжилт хүсье. Олзом мөг дүүр ирээрээ. Терминал платформын өнөөдрийн чөлөөт яриа энд хүрээд дуусч байна. За өнөөдрийн зочноор терминал төслийн лидер Apprentice Show-ны финалист Намхад орж оролцлоо. Аялалтанд амжилт хүсье. Баяртай үзэгчтэй маргааш 14 цагаас эргэ уулзнаа. За баярлалаа. Амжилт хүсье Барсмата. Баярлалаа.